Sameno Anglin Toddspot гэдэг компаниас гаргасан Online One InsiFit гэдэг давуу памперсүүд танилцуул્યા. Online One гэдэг давуу памперсууд нь нэг онцлог нь юу гэхээр найтаснаас хамгаалсан гаднах бүрхүүлчин шингиэн мосгоч авдаг доторх зөөлөн материалтай холбоотойчсан байдаг. Дараагийн нэг онцлог нь орныд 3 ханапыг тохируулад 3 өрөөсмард оруулад энэ памперсийг өмсөх боломжтой. За жишээний энэ дээд талын кнопыг хамгийн доор нь авчрах юм бол хамгийн жижиг размертай орчин дээд талын кнопыг хоёрдах кнопон дээр аваачих юм бол арай том болоод хоёрдах буюу дунддах размерт орчиж байгаа. За ингээд кнопоодыг нь хоорондын халаггүй задгаа орхивол хамгийн том размерт ороод энэ нэг Pampers-ийн нийтдээ 3-аас 16 кг жинтэй хүмүүс хэрэглэх боломжтой болж байгаа ма. Надад энэ давн памперсийн хамгийн таалагдсан нь доторх материаал нь 2-р төв хүүхдийн арьсанд их зөөлхнө. Жишээ нь энэ зөөлхөн бамбуу шиг 100% полиэстер материалаар хийсэн. Сүүлийн 2 жилийн давн памперсийг хэрэглэж байхад манай хүүхдийн арьс иг нүрээ шаргаллуусан асуудал юу ч байгаагүй. За дараагийн таалагдсан юм юу вэ гэвэл энэ доторх материал нь миний бусад хэрглэж байсан down diapers дотроос хамгийн хурдан хатдаг санагдсан. Бусад down diapers-уудын нэг асуудал нь юу вэ гэхээр хоёр даавуу нийлүүлээд ойчдаг. Тэгэхээр нөгөө хоёр нь ноотны даавууч хоорондоо наалтаад ярдэс хатаж өгдөг. Харин энэ down diapers-ийн хувьд илүү даавуу нь хойноо найдаг харманд нь ингэж болох хевч чийдэг. Тэгээд ингээд байгаагаар нь хатаасан ч болно. Эсвэл дотроош нь гадагш нь эргүүлээд ингэ эргүүлээд ингээд хатаасан ч болно. Заав их хөөгтний хан шийсийг даван пампастаа удаан байрхахын тулд нэмэлт материал дерн девсэд эсвэл хойно нь харманд нь хийгээд өмсүүлж дий энэ хоёр материалыг тод спотод судалж авсан энэ нэмкем материалыг баасны талбанаас хамгаалаад дерн девсчдгийг тэгээд дээрэс нь энэ зузаан материалыг өвхэд энийг би өөр компанид судалж авсан ингээ хойно нь харманд нь хийгээд өмсүүлчин ингээд өмссөлт сан тохиолдолд өдөр шээсэн бол 2-оос 3 цаг пампер солих шаардлага болно. За одоо хүүхэдтэй памперс солиж байгаагаа харуулъя. За памперс хоёрдах кнопн дээр тахруулаа тавьчлаа. Дундах хэсмээр нь гэсэв памперс хаа хойн нэмэлт материал ус нэмээд зузаал памперс зузаалчлаа. Начин ингэж олон дахин материал памперс дээр нэмэх шаардлага байхгүй. Эрэгтэй хөхт болохоор өөрөөшөлдөхгүйгээр урд нь дааву тавьчихсан бас хамаг юмгийн харуулхгүйгээр Өвчлөгтэй хид сул биш хид байру биш памперсиж материал хүүхдийн бигийг дагаад өөрөө сунах болно та ингэ болчлаа Тацпатын веб хотсс даун памперс захиалгата эхлээд таалагдсан өнгө юм уу эсвэл таалагдсан зурагтай даун памперсаа сонгоно төвчөөр төрүүн дээр нэг бол кноп түгжээтэй эсвэл юм наалдаг төвчөөгөө сонгоод даун памперсаа захиалнаа миний хувьд кноп түгжээтэйг таалагдсан яагаад гэвэл сүүлийн 2 жилийн даун памперс хэрэглэхэд кнопны ивдрээд мууцсан тохиолдол их өрдөөсө гараагүй харин наалдаг төвчөөтэй нь олон дахин угаасны дараа хог тавтад хилэгдэх үзэгдэл гарсан мэдээж угаахаас өмнө ингээд хонь нэ анаач хэрэгтэй. Тэг юм бол угаалгын машин дотор бусад хуцтай чин наалдахгүй болно. Ер нь л энд Dawn Pampers гаднах дотор тал дээрээ сайн чанартай санагдсан. Энд хоёр Dawn Pampers-ыг би 3 сар юм наасан, харин бустыг нь 2 жил юм наасан. Тэггэж өнгөнд бараг адилхан элэгцэн юм байхгүй. Нэг сайн таална, хойдох хажууд нь байгаа ирдэний шингэн бааз тогтаж өгөхөд туслана. За асуул байвал асуугаарай. Түр баяртай.